800 түүхийг нар зов хураалсан, намхан хүлгээ унаж дэлхийн зулаад омгссон, нар сүлттэй Монгол төмөө минь настан буурлаа цэнгүүлэн сар шиндээ сайхан шинэлж байна уу үзэгчдээ. Монголчуудын эртнээс билэгдэж уламжлагдаж ирсэн цагаан сарын баяр бол олон утаа билэгдэлтэй ёс заяхтай төр төвний баяр юм. Цагаан сардаа бэлдэх, цагаан эдээгээ бэлтгэх, байгаль дэлхийдээ мөргөж дахих, битүүрэх, мөр гаргах, хадаг барьж залгах, ууц хөндөж, гар цайлах гэд энэ бүгд ёс заяхтай байдаг. Тэгвэл үзэгч та бүхэндээ бид цагаан сарын бэлэгдлийн талаар танилцуулахаар өнөөдрийн нэвтрүүлгээ бэлтгэлээ. Үзэгч та бүхэн хүлээн авч таалан болгоно. Цагаан сарын баярыг элбэг дэлбэг өнгөтэй өдрөг сайн сайхны бэлэгдэж, муу мухай зүйлийг төгсгөл болгон цэрлэж, намар цагт мал тарган эдээ цагаа элбэг хангалуун үед цагаан эдээний баяр гэж анх тэмдэглэж ирсэн түүхтэй юм. Үүнээс хойш цагийн айсыг дагаж хаврын ихэнх сарын шиний нэгнээс эхлэн тэмдэглэж ирсэн уламжлалтай. Цагаан сар химээх Монголын үндэсний өв соёл нь бэлгийн улирлын хаврын ихэнх сарын шиний нэгэн буюу жилийн эхийг яслан тэмдэглэх Монгол төмний их баяр ёслол. Үндэсний соёл заншлаа ухамсарлан хүндэлдэг зан үйл өвтгш их соёл заншил юм. Монгол хүн Монгол дээл хувцаа өмсөж, Монгол идээ ундаага дэлгэж, Монгол хэллээрэн ярилцаж, Монгол тоглоом наадмаараа надах Монгол соёлын орон зай билээ. Энэ ёс нь анх анчин гөрөөшний баяр, ангийн ол замгоос хувь хүртэх баяр байжээ. Хожим мал ахуй, сүү цагаан эдэний баяр болж, Монгол ухсаатны таван хошуу малтай болсны баяр болсон түүхтэй. Ийхүү сүлд төр ёсны их баяр болгон тэмдэглэж ирсэн. Цагаан сар нь удам угсаагаа дурсан ураг төрлөө мэдэлцэж, өдгсөө хүндэтгэж, нялхсан баясгаж, өөрөөсөө дээш нь доош нь 9 үеэ дурдан хилэлцэж, ургийн бичгээ хөтлөн үндэсний соёл заншлаа ухамсарлан мэдрэх нийгмийн болоод соёлын олон давхар үр бүхий өрмөц ёс заншил юм. Монголчууд сүг их үнийн нандин цагаан сэтгэлээр бэлгшэн тэнгэр байгаль дэлхийдээ сүүн заслаан өргөдөг билээ. Сүү цагаа гэж хэлдгээс үүдэж сүүн цагаан амьдралыг бэлгшэн цагаан сар хэмээн нэрэтсэн түүхтэй юм. 1206 онд Чингис хаан Их Монгол улсыг байгуулад Эрдэнэт гүрнийг байгуулснаар энэ төрт улсаа баяр ёслолыг тэмдэглэх ингэж зарилгадж тэмдэглэж ирсэн байдаг. Гэхдээ тэр цаг үеийн цагаан сарыг бол намар ороо хийдэг байсан гэж, намарын цагт хийдэг байсан гэдэг. Хожим нь бол энийг хавар цагт хийх болсон гэхмчлэн юм яриа бол байдаг. Цагаан сар гэдэг үг нэрийнх нь бол за одоо өмнө энийг судлаачид Эрдэмтэн иргэд бол нэлээд их л олон удаа дэлгэрэнгүй ярьж бичсэн да. Энэ бол цагаан эдээгээр би голлон хийдэг байсан учраас энийг цагаан сар гэж нэрлэх болсон гэж. За тэгээд мөн одоо хүнд бэрх цаг үе одоо өвлийн үе хүндийг давах тийм ээ. Эдээ ундаа илбэг дэлбэг байхыг билэгдэж ингэж улбаал нэрлэх болсон гэж хөчлөнг ингэж ярьдаг. Монголчууд цагаан сард бэлдэхдээ хідэн сарын өмнөөс хашаа хорогоо цэвэрлэж, малын хашаагаа сэргээн засварлаж ирсэн байдаг. Гэрийн гадна доторгүй тоош шорогоо гүвж, хэр бурдаг бүхий зүйлсээ угаан цэвэрлэж, цагаан сардаа хэр бурдаггүй, хараал муу үг амнаасаа унахгүй, шин дээл хувцас ойж, шин ондоо ариун тунгалаг сайн сайхан бүхнийг бэлэгшэн золгон өгддөг билээ. Монголчууд бие биедээ санаа тавин тусдын болж ирсэн түүхтэй. Бибинийхийн хашаа хорооноо цэвэрлэж засаж өгөхөөс гадна төл малаас нь хамжилцаад хариулж бэлчээрлээ дүгнэ. Бууз баншаас нь чимхэлцэж ууз махыг нь чанаж боо борцыг нь хайрч цаан эдэнээс нь базалж өгдөг тусч хөдлөмөрч зантай арт юм. Цаан сараар өв хүүхдүүд ахトゥ хамаатан садна тал талаасаа хамжаад өгдөг сайхан нийтж зан заншилтай уламжлалт баяр юм. Айлын одоо настайч бол болон тэр гэрийн ноён нурууг тэр улбаагаар шинждэг байсан. За тосоо ингээд хийхдээ тэр тос маань нэгдүгээр тайлж одоо яг тодорхой температурт хүсгэн хэсгээ мэдэх
хоёр дахь нь нөгөө гэрийн ноён нуруу ямар байгааг шинжих үүднээс могоо хийж идэв гэсэн байна. Могоо гэдэг нь нэг хэсэгэн гурилыг нэг төө хөрөтэй гурилыг нарийнхан зовж байгаа хорооны зуу цантаа болоод ирэхээр нь ороогоод могооны хэлбэрт оруулаад ингээд тосон тоо хийж гэнэ гэсэн. Тэгээд тэр молгон могон одоо нөгөө толгоон хэсэг нь аль зүг рүү зааж гарч ирэх нь. Жишээлбэл одоо нар урвах зүг рүү юм уу эсвэл нөгөө гэрийн эзний ээлтэй зүг рүү гарч ирэх юм уу? Тэгвэл тухайн гэрийн юм уу эсвэл гэрийн эзний одоо үүл тэр жилдээ их сайн сайхан байх нэ гэж билэгддэг юм. А настай чулуу хувьд бол тухайн нөгөө ул боовныхоо өнгөөр хэр хичнээн эвдрэлт юм уу цэвэрүүч чинь гэдэг юм уу ер нь их сайхан болвол тэр жилдээ нөгөө ноён нуруу нь их сайхан байх нь төвшин байх нэ гэж билэгддэг байсан байх шээ. Гихмчлийн юм зам үлүүд байга. Сар шинэ эдэн их эдэ, баг эдэ, цагаалга, битүүлгээс бүрдэн. Их эдэн том цар тавхта самнай, хавсай, хэвэн баварж, самар, сарам борцог, шар цагаан тас, аарул хурууд жихэр үзм, аарул хурууд жихэр үзм чавгаар чимгэлсэн байна. Баг эдэн багвтараа тавхта зассан, шүүсэ залаатны богтос, даала дөрвөн өндөр зэргийг их эдэ буюу цагаан сарын 5 эдэг засахта хавсай буюу хэвэн бовыг 3, 5, 7, 9 үеэр давхарлан өрөх ёсон бий. Нэгэн айл гэр ураг төрлийн дээдэс болсон өвөг юм уу эцгийн гэрийн эдэг засахта өвгийнх 7 давхар, эцгийн гэрийн эдэг 5 давхар, ураглан хурмасан хүүгийн гэрийн эдэг 3 давхар засдаг зайшилтай. Цагаан сарда монголчууд бор болон цагаан гэсэн хоёр янзын эдэ бэлдэнэ. Бор эдэнд бүхэл мах, битүү бууз банш, шимийн арх. Харин цагаан эдэнд бүх төрлийн цагаан эдэ, уул бов, боорцог, арг ордог байна. Нутаг нутгийн онцлогоор уул бов буюу хэвэн бов, зарим нь хавсаа хийж, тавг засахтаа ахмадын хүндэтгэж, гурав буюу түүнээс дээш бов давхарлан тавган дээр урж, дунд нь боорцогхийн дүүргэж, дээд тал нь 80 ширхэг уул бовоор засдаг байна. Тавгийн бовыг 3-аар өрдөг нь тулгын 3 чулуу болон жаргал зовлон жаргал, 5-аар өрдөг нь 5 бие махбод үе үеэр давхарлагдаг нь айл гэрийн хідэн үйтэй золгосны шинж буюу бэлэг тэмдэг юм. Дугаан өрхийн тэргүүлэгч хүн хідэн нас зоглож байгаа болон хідэн үр ач, хідэн зээ, хідэн 30-40 үдсэн гихмэтээс хамаарад хідэн уулыг илээжэ гэж хүндэтгэж юм үзэж нүд тайсгаар нь дахин уул илэх бэлэгдэл болгож нас нэмж уул бавороо тавах засдаг байна. Өнөө цагт оймос илэн гэж ярьдаг. Эрт үед уул илэн гэж ярьдаг байж. Яагаад уул бав гэж нэрлэв? Хүн хоёр хөлнийхөө уулаар дэлхийн датаг хүчтэй холбогдож мэдээлэл солилцсон эрч хүч авч явдаг. Хүн хөлөөрөө альваа нэгэн үүл хэрэг буюу орон зайг ялж ямар нэгэн орон зайгаас нөгөө орон зай руу шилжин явдаг. Тиймээс явах гэсэн үйлдэл буюу урагшлах гэсэн бэлэгдлийг агуулж уул бав хэмээн нэрлсэн байна. Монголчууд тавгийн эдэ засахгүй бол тухайн жилдээ хэмэр лундаа гутаж эдэ ундаагаар хомос байна гэж цэрэлдэг байна. Монголчууд жил цагийг амтнаар төлөөлөн сар өдрийг өнгөөр тодорхойлон цагалбраа хөтэлдэг арт тум юм. Энэ баярын гол утга учир бол ахトゥ төрөл саднаа мэдэлцэж бие биенээ хүндэтгэхэд оршдог учир энэ өдрүүдэд заавал бие биендээ очиж золгодох зайшилтай. Битүүлэх ёсон. Сар гарахгүй битүү ханахгүй байдаг учир оны отгон шөнийг битүүн химээ нэрэддэг. Ил өдөр бүх зүйлс бүтэн битүү байх учиртай. Энэ нь улирч буй ондоо тэгш дүүрэн байсан бөгөөд эх онд ч элбэг хангалуун байх болтугай химээсэн бэлэгдэл юм. Өвлийн адаг сарын сүүлийн өдөр буюу битүүний өдрөөс өмнө монголчууд хуучин оны үршир өглөг авлага дуусган дутуу зүйлсээ гүйцээдэг уламжлалтай. Ингэснээр хэмэр лундаа сэргдэг химээн үздэг байна. Битүүлэх ёслол нь нар шингэсэн хойно эхэлдэг. Эдэ будаага засаж хаалганыхаа баруун тотгоны дээр цагаан чулуу цэвэр тунгалаг цас мөс тавьж сайн зүйн эзэд сахиус орохын үүдийг нэхий хамт зүүн тотгоны дээр өргөс харгана шариж тавих нь
муу зүгийн ад жүтгэрийн хорлолыг хаадаг учиртай. Битүүний орой цэвэр цэмцгэр хувцаслаж, өтгөс бууралдаа өнгөтэй өөдтэй, холбоог дэвсгэрээ дэвсэж, ширээгээ засаж, дээр нь битүүлгээ тавьж, эдээ ундааныхаа дээжийг зүүнээс баруун тийш өрж, галдаан өргөж, бурхандаа дээжилснийхээ дараа гэрийн эзэгтэй цайныхаа дээжийг гэрийн эзэндээ хэлж байдаг ёстой. Гурван марал одонд эдээ өргөж битүүлгээ хөндөн, цагаан сарын эдээг онцгой хүндэтгэлтэй тооцдог. Битүүний зогт эрүүг нь заагаагүй хоньны битүү толгой юм уу өвчүү байдаг. Хоньны бүтэн махыг гэрийн эзэн хэлж есөн хөлдөг буюу толгой, хошуу, хоёр эрүү, хоёр жих, уусны хоёр талд хөндөж, эхлээд галдаа, дараа нь бурхамдаа өргөд гэрт байгаа бүх хүмүүст тараадаг. 50 наснаас дээш настанд арх хүртээдэг учир бий. Битүүлгийн эдээ будаанаас идэж ёслол дууссаны дараа үлгэр туйлс ярхаас эхлээд шагаагаар алан мэлхий өрөх, морь уралдуулах, тэмээ уралдуулах, дөрвөн бэрх орхих, буг нуух, хорол зэндэмэн эвлүүлэх зэргээр тоглодог. Энэ үдэш мал хугаа хээр эд зүйлсэн айлт хонуулахыг цэрлэнэ. Мөн хүн халуун бүлээсээ тасарч айлт хонох, хөлчүүрхэх, өвчин хилэх, үг сөрөх, хувцаа гадаа хонуулах, хоосон сав байлгах, үлэн зэлмэн байхыг зэрэлдэг байна. Тухайн тэр ороо бол одоо бурхан шүтэнэ шүтэж цул юугаа мандаагаад энэ насны бурхан мандлам ирнэ. За одоо нөгөө нэг лам бурхан байд юм тийм ээ хүний шанс хөтлөө явдаг. Энэ бүгдэд зориулж нөгөө мөс тавьж харган тавьдаг ч юм уу. За одоо бүх тэр идэ ундаагаа бэлдэж нэ ширээгээ засаад за тэр шагаа тоглох байна, алан мэлхий тоглох юм уу тэрийг хэлдэг. Итэл дэрий чинь нөгөө идэж уухтай холбоотой юм аа гэдэг ингээд битүүн гэдэг чинь юу шиг ингээд идээд байх гэсэн нэр биш юм л да. Тэр сар битүүрж байгаатай холбоотой. Сар маань өөрөө ингээд нэг жаргаж штэ. Тэг ингээд шин сар гарч юм байгаа шин. Тэр дэлхийд ганцхан монголчууд хуучин сараа хуучин жилээ үдээд шинэ оныг ухтах ийм ёслолыг хоёр үйлшилтэйгээр хийдэг байх. Нөгөө битүүн гэдэг чинь хуучин жилээ үдэж байгаа, а шинэ нэгэн гэдэг чинь шинэ оноо ухтаж байгаа гэсэн ийм л ёслол байна. Тэнгэрт мөргөх ясам. Тэнгэрт мөргөх бол монголчуудын цагаан сарын хамгийн анхны ёслол болно. Монголчууд оны их сарын тэргүүн өдрийн эртэд юуны өмнө дээд мөх тэнгэрт мөргөн золлохыг тэргүүн ёс болгодог байна. Эзэн хаанаас игэл борчууд хүртэл энэ ёсыг бат журмалдаг. Шиний нэгний өглөө зүүнээс цагаан гэгээ цоворч өөрө тэмдэгтэх үеэр тэнгэрт мөргөх ёстол хийнэ. Эндрийн тойронд цагаан эсхий хивэс годас твсэн. Альва бэлтгэл бүрэн болвол гэрийн эзэн тэргүүлэн тавхтай цагаан эдэ ууц арх цайд зэргээс дээж өрөх бөгөөд 408 зохиост хандан тэнгэрт цацал цацна. Өргөл төгснээ дараа галыг нар зов тойрон гэрийн эзэн тэргүүлэн эндрийн тойронд твсэн эсхий дээр сөгдөж тэнгэрт 339 мөрөгдөг байна. Байгаль дэлхийг дахих гэсэн. Цагаан сарын шиний нэгний өглөө гэрийн эзэгтэй эртлэн босож, гэрээ нар зов тойрон горолж, ертөнцийн 408 зохиост хандан газар тэнгэрийн савслагаар чиг барин цагаан сүүний дээжээ өргөж, их дэлхийгээ тахдаг бөөгийн ёс одоогч хүртэл уламжлагдан ирсэн байдаг. Тэр үеийн цацлын халбан нэг үзүүртэй цацлын эсэн хонгорхойтой, нөгөө үзүүртэй цагаан хялгасан унжуургатай модон халбаа байжээ. Цагаан сараар хүн бүхэн цагаан зүсвийн морь унж, цагаан бүсээр хийсэн хувцас өмсөж, бие биедээ цагаан хадаг өргөж, цагаан идээ зоогддог нь хий хиндээ хэрэггүй цагаан сэтгэлээр эв найрын бэлэгдлийг илэрхийлдэг байсан байна. Алгаа дэлгэн зологдог нь надад зэр зэвсэггүй, харин энэ бол миний сэтгэлийн илэрхийл гэсэн утгатай юм. Монгол дэл. Хүний бие төмсөх хувцсыг духан үндэсний сүр жавхаа гэлтгсэн төрийн өмсгөл гэж манай ард түмэн хизэнэс наш үзээр ирсэн бөгөөд ардын ясанд альва хувцас өмсхийг төрийн үүл гүйцэтгэж байна хэмээн үздэг. Дээл өмсөн хүн хормойгоо шуух буюу ханцуугаа шамлах, хутгай бүсэндээ агсаатайгаар нь гэрт орвол ёс алдав гэж үздэг байна. Айлд орж байгаа хэн боловч гэрт орохынхаа өмнө малгай бүсээ засч
Дэлхийн товчийг бүрэн товчилж орох бөгөөд гэрээ эзэн ч бүрэн хувцлан зочноо ухдах ёстой. Монголчууд цагаан сараар цагаан бүс торг, хурган, сэсүргэн дээл өмсөж гоём, айл хунраар орохдоо цагаан морь хөлөглөн дэгжирдэг байсан байна. Бурхны шашин дэлгэрснээр энэ хэвийн боо буюу одоо энэ шандын мужийн худалдаачдын оруулж ирсэн энэ улбоо ингээд ондоошоод бурхан шигтэнд байдаг юм байш юм ингээд найрын ширээн дээр хүндтгэлийн идэ бол бууцаа гэж үздэг. А гэтэл эннээс ч өмнөх үедээ бас энэ идэ ундаанд энэ найрын ширээн гэм үү эсвэл хүндтгэлийн хэлбэрээр энэ гурилан бүтээгдэхүүн тавьдаг байсан тийм уламжил заншил бас байсан байна. Жишээлбэл Архангай Хөвсгөл хавийн нутагт өнөөдөр ч гэсэн самна гэж уу байж байгаа. Самна гэдэг маань хавтгай одоо тэгш өнцгт хэлбэрийн ингээд тав туссан ийм боо байх жишээд. Хоёр хуруу зузаантай байд. А тэгвэл баруун бүс баруун монголчуудын дунд бол одоо мөшгмруу юу одоо гөрмөл гэж ярьдаг тийм ээ. Энэ боо дэлгэрсэн байд. Гэтэл энэ гөрмөл гэдэг маань яг хэдийн үед байсан гээд уугрын хаант бол шиг юм яваад орчдөг түүх. Мөр гаргах ясам. Эрт дээр үед цагаан сарын шиний нэгний өглөө хот айлын ахлагч мөрөө гаргах зан үйлийг хийдэг байжээ. Ингэхдээ хот айлын ахлагчид өрх бүргийн тэргүүлэгч нуган гүрсээ бараа болох нь бий. Ахлагч нар мантахын өмнө бүрэн хувцас өмсөж морой унан цог хэмэрийнхэн зүг рүү чиглэн гараад авоонд очиж цагаан эсхий дэвсэж эдээ ундааны зүйлсийг залан нутаг орны газар усны эзэд болон эзэн сүлдэнд дээжийг өргөд тэнгэр сүлдэнд мөргөж буян хишийн зүгээсээ гэр рүүгээ хандан ирдэг. Энэ билэгдэл нь тухайн шинэ жилд нүүдэл судал арилжаанаймаа ашиг хонжо ан гөрөө хийх зэрэг элдэв үлд цог хэмэртэй байж их хол замогтой эргэн ирж байхыг зөвлөсөн утгатай юм. Зүг мөрөө гаранга хийдэг нэгэн зан үйл нь жилийн цэр гаргадаг дом засал байдаг. Монголчууд бүгд эсгий гэртээ мал маллан амьдарч байсан тэр цагт ихийнхэн сонирхолтой дом засал хийж байсан гэдэг. Энэ нь тухайн жилдээ галт суусан хүмүүс нэгэн тулам галын цогийг авч гараад зүү өмнө зүг 9981 алхам газар нүүх малтач болоод урт талаасаа босож ирнэ. Харин шороонд суусан хүмүүс гэрийн хүрээний шороноос нэгэн хэсгийг авч баруун зүг чиглэн мөн 9981 алхам газар очиж овоолон асгаад баруун урдаас эргэж ирдэг байсан бол төмөрт суусан хүмүүс 9 хэсэгт төмрийн үрдэс уудас авч гэрээсээ гараад баруун урд зүгт 9981 алхам газар цацаад баруун талаасаа гэртээ ирдэг байжээ. Огторгууд суусан хүмүүс бүс хөөх давааны уудас цууцыг модонд торгож бариад гэрийн зүүн хот зүг рүү 9981 алхам газарт гатгаад баруун хойноосоо ирнэ. Усан цусан хүмүүс нэг гаяг ус авч гэрээсээ гарч зүүн тийш 9981 алхам газар цацаад гэрийн хойноос ирдэг бол ууланд цусан хүмүүс гэрээсээ баруун хот зүг рүү гарч 9981 алхам газар хэсэг чулуу хавалж зүүн хойноос ирнэ. Модон цусан хүмүүс таван зүлийн өнгийн давааны өөдөс суудцыг уцаар хэлхэж гэрийн хойд зүгт 9981 алхам газар бод сууганд уяад гэрийнхээ зүүн хойноос ирнэ. Хийд суусан хүмүүс шувууны өд тэргүүтэн хөнгөн хийстэй эдийг авч гэрийнхээ урд зүгт 9981 алхам газар очиж хийсгээд зүүн урдаас ирдэг байжээ. Хожмоо бурхан шашин дэлгэрч нүүдэлчдийн дунд хийд датсан тэргүүтэн суурин газрууд бий болсон үед энхүү дом заслыг хийх аг тарьны аргач бий болж бас суудлын махбодоос хамааруулж хийх тэр махбодын засланч галд суугсад галд гаргадаг, модонд суугсад мод хуулж хөдөлгдөг, төмөрт суугсад төмрийн үртэс хайдаг, усанд суугсад ус засны дээгүүр алхан гардаг, харин шороо огторгүй уул хий химэн дөрөн зогсны хөлс суугсад чулуу шороо хөдөлгөж цалхинд цаас хийсэх тэргүүтнэр өөрчлөгдсөн байна. Залгах ясан. Шинэ нэгэнд нар мандахтай уралдан босож, шинэ дээл хутсаа өмсөж, цайгаа чанан, цай эдэнийхээ дээжээ, нар байгаль дэлхийдээ өргөж, гэрийн тэргүүнтэй гэр бүлийн гишүүд эхэлж залгадаг. Голдуу ахмад хүмүүс хадагны амсрыг залгаж байгаа хүн рүү харуулан барьж залгана. Хадаг барьж залгах нь залгагчаа хүндэтгэж байгаагаа илэрхийлэх талаараа адилхан боловч ялгаатай бас тал бий. Хадаг барьж залгах ёсонд дүү хүн нь ахмадаа хадгаа бүр мөсөн өрч залгадаг бол
Ахмад настай хүн хадагтай цолох ёслолд хадгай хүнд өгдөггүй. Ямагт өөртөө авч байдаг. Золгосны дараа сэтгэлээ нэг үг солилцож, хаш ганс хөөрг дуу гарган зөрүүлж, сэтгэлийн гүнд юм үлдсэн бол тайлж, бибидээ найрсаг сайхан өрөөл хэлж, харилцдаг сайхан ёс өнөөдрийн хүртэл Монгол төмний дунд уламжлагдан үлджээ. Хоёр нас чацсан хүмүүс гар гарын буугаар зөрүүлэн залхана. Гэрийн эзэн гэргийтэйгээ золоодгүй, учир нь хань гэргийн хоёрын би сэтгэл нэгэн ертөнцийн гэдэг. Хоёр давхар битэй хүмүүс хоорондоо золоодгүй нь тээж байгаа үрсийн хүүс солигдно гэж зэрэлдэг байна. Ууц буй одоо бүтэн шүүс тавьж байна тийм ээ. За одоо хэвийн буур одоо тавг засах үеийн юмнууд явж. Ёс зүйншлээ дээдлдэг болсон байна. Аливаа ёс зүйншлийг дээдлэх хөндлөх гэдэг маань эрт цаг үеийн тэр өвөг дээчийн бүх зүйлдээ билэгдэл утга учир өгж хийж байсан тэр бүгдийг л дагаж мөрдүүлж яах гэсэн. Өөрөөр хэлбэл энэ нийгэмд энэ олон улсад энэ Монгол гэдэг чинь ямар улс юм, монголчууд гэдэг чинь юу юм, ертөнцийн хүзлэн юу юм гэдэг талаас өөрийгөө одоо танилцуулж яах гэсэн. Хадаг байхад хэлэх үгс. Цаглаш бие урт наст ариун цагаан хадаг. Тэгш эрхийн тэнгэрээс цэцгэлсэн дэлгэрэнгүй урт наст ариун цагаан хадаг. Эдэний дээж элгэн цагаан тараг, эдийн дээд ариун цагаан хадгаа. Зочин ширээндээ сууж байрласнаар нөхөрсөө дотн сэтгэлээр та сар шиндээ сайхан шинэлж байна уу гэж Ахмад хүндээ хөөргний тагийг суллан хөөрг барина. Хариуд нь сайхан сайхан гэдэг. Ууц хөндөх ясан. Их бүхэл шүүлсэн маханд толгой, ууц, өвчүү, хаагүй, хүзүүний сээр зэрэг багтдаг. Ууцсан 6 хавраг, ууц сүлийн хамт үржлэж байгаа хэсгийг нэрлэх бөгөөд ууцсан дээр сээр эсвэл хүзүү, даала 4 өндөр хавраг, хонготой шагаат чүмэг, дагуулан тавьдаг. Гишний өмнө ууц тавихдаа баруун гарт нь 4 өндөр хавргыг тавих бөгөөд сэрний нарийн үзэр, шантиг борив, далны мах, хавргын бура талыг ууцны харцагууд харуулн тавина. Хэрв сэрний оронд хүзүү тавих бол амын хүзүү талыг харцаг тишнэ. Харцыг зочны зүг харуулн тавина. Ууцыг хөндөхөд зүүн гараараа харцагнаас төвшин барьж, баруун гартх утгаараа ууц, сүүл хоёрын уулзвар орчинд голдон нэг. Дараа нь олон яс уулзах орчмоор эхлэн өөрийн тиш харцганы 2 зуураа дагуу цуулан 3-3 эсхэн. Түүний дагуу сүүлний бүхтрэг орчмын 2 толоноос дуурал хэлбэртэй 2 хэсэг өөхөрслөн халимлаж авна. Дараа нь харцаг талын ирмийн мах өөхний нийлэлт орчмын 2 талаас 2 хэсэг халимлан аваад толгой сүүлнээс авсан 2 дээжтэй нийлүүлэн гал голомтын хувьгич тусгаа тавина. Ийхүү хөндөж гүцсний дараа ууцаа талсална. Хоёр талаас таллаж авсны 3-3 хувааж, нёгийг нь галын хувь дээр нэмнэ. Харин гурвыг нь дээж болгож тусгаа тавина. Үлдсэн хоёрыг хувь болгож үлдээж амсна. Дараа нь ууцныхаа хоёр талаас нэгжээд таллан авч хишиг хэмээн таратаг ёстой. Гар цайлгах ёсон. Цагаан сарын гар цайлах буюу гарын бэлэгт эдээ эдэш элбэг өгөөжтэй сар шиндээ золгон орлоо гэсэн бэлэгдлэр цагаан сарын эдэний дээчэс хүн болгонд уулбов цагаан эдэний хамт хүртээдэг байна. Мөн цагаан сараар хүүхэд төгсчүүл ирээгүй утсан айлчин гичэнд гар цайлах гэж ёс байдаг байна. Хошуу торгонд хэвийн бов, хавсай, бислэг аарул цагаан эдэ боож өгдөг байжээ. Манжин үед дээдэст 3 лангаас эхлүүлэн 50 лангийн хүртэл хэмбүү барин золгодог байсан түүх бий. Цагаан сарын цэрлэх зүйлс. Битүүний өдөр эрх жилдээ үрх гэрээ элбэг дэлбэг байлахыг юрон гадуур хондоггүй. Шиний нэгэн хорны өдрийг хөтөл өдөр химээх учир алс хол явдаггүй байна. Цагаан сараар уур, шунал, мунхаглал гэсэн 3 нүглийг төвчөж буян үлдэх нь хамгийн чухал зан үйл юм. Энэ өдөр гол горих, худаг болох шандаас ус авахыг цэрлэнэ. Ховин сав усаар дүүрэн бэлхэж байх ёстой. Үүл мэтгэн ойхтон хуучин дээл хувцас эд нөхөхийг цэрлэнэ. Шинээр ойдог. Энэ нь сайн сайхны бэлгшээл болж урт удаан наслахын зүн юм. Эжим зээлэр өхийг цэрлэнэ. Учир гэвээс гарцын үүд нээгдэж олзын үүд хаагдана. Бусдад өглөггүй, бусдаас авлаггүй байхыг хичээ. Уйлах хэрэлтхийг цэрл. Зөрчвөөс жилийн дурш хэрүүл шууган
зовлон үл тасарна. Зуух тулгын үнс хогоо гаргаж хайхыг зэрлэн. Шинэ он гарахаас өмнө гэр орон орчин тойрноо цэвэрлэж сайхан болох ёстой. Бэлэг дэмрэлтэд үгс хэлэх, мал нядалж, анг өрөө хийж, аратан амтны амт асалваас үхэл хагцал нүүрлэн. Шинэ сарын шинийн долоонд ахтуу амраг садан айлд очиж зоолохыг цэрл. Ил өдрийг хар өдөр гэдэг учраас ийхүү цэрэлдэг байна. Эхнэр нөхөр хоёр хоорондоо зоолохыг цэрл. Зологоос хагцал сална, хар илэгтэй болдог гэдэг. Архиуч агсан согтуу тавьж хүлчүүрхэх шин сарын шүүс идээ будаанд эзний зөвшөөрлөгөө хүрч самардах базах зэрэг наад захын ёс жайг дуудаг зөрчхийг цэрлэнэ. Бийтэй мисний зүйл авч явахыг хориглоно. Үл дагавас дайн дажингийн нэг уртай. Хото милах ёсон. Гэрийн эзэн цагаан сарын шинийн нэгний өглөө эртлэн босож эрт гарсан цагаан хураг тэмрэн хоньны хото нар зов тойрон ёроолын үг хэлдэг байна. Оя милах хэсэм. Монгол эр хүний хэмэр, морьтой олон зүйлээр холбогддог. Цагаан сарын шиний нэгнийг өгтөн битүүний шүн, дээлийн засч гойж янзалсан цагаан бүгэн зүсмийн адуу ууж хондог байсан байна. Гэрийн үүд дахих хэсэм. Цагааны энэ ёсыг одоо хүртэл зарим нутагт үлддэг. Цагаан сарын шиний нэгний өглөө гэрийн баруун дотхны дээд биед цагаан чулуу эсвэл цагаан хөх цас тамин тогтоож сайн юмс орж ирэхийг бэлэгддэг түүхтэй. Монгол Төв Ниймийн уламжлалт баяр. Цагаан сарын ёс жаяг ийм бүлгөө. Олон зууны турш цагаан сарыг тэмдэглэж ирсэн нь хүн төрөлхтний түүхэнд Монгол улсыг сийлж мөнхөлсөн юм. Бие биендээ ёроол хилж сайн сайхны бэлэгшээдэг энэ өдөр түмэн олон минь сайхан шинэлээрээ.